Төрийн хялийн зөвлөс эргэлзээтэй бишигддэг 700-ийн жахсалтыг 2011 онд батлан гаргасан. Энэжахсалтыг баталснаар басаал иргэдийн дунд шүүмжил өрнөж байлаа. Харин 2018 оноос эдгээр үгийнжахсалтыг суцалж хүчингүй тооцжээ. Үг өөрчлөлт тоглсон энэ бодлогогүй шийдвэрийн хамгийн том хэрэгчтэн сурагчд болсон юм аа. За тэгээд 4 5 удаа ороод ирэхээр нөгөө ингээд үгийн сан хүндрээ яадаг штэ тийе үгийн сан хүндрээ явахд бол хэм тоохолд маш их гардаг. За тэгээд энэ дээрээ тулхурлаа нөгөө яг алигэн даахгүй аль хэрэгчл зүбэ шилгэлцээтэй болоод байна. Цусны бичигт алдаа гарлаг хүчмжилэл нь гэнэтхан батлж хисэх хугацаанд нүрдүүд өрхсөн 700 уугийн шахалттай холбоотой байсныг албаны хүн ч бүрэн зөвшөөрч байна. Ялгаатай бичигддэг уугийг журмалж ийн гэд 700 ууг энэ төр гарсаж тэрэн дээр зөрүүтэй асуудал гарах гарсныг үгүйсэхгүй. Эхэл гэдэг үнсний дарахлаа. Хин дуртан эхлэлийн дарахлаанд талдаж дур зоргоороо өөрчлөлтөө байж болохгүй тимиэс сурагчдыг буруу бичвэл сургасан асуудалд хариуцлага эргэдэх үчиртэйг хүндлөө. Анкер төчийн зөв бич зөвтэй холбоотой гаргасан шийдвэр дотроос шулуухандаа бол маш хариуцлагагүй муу хід ийм шийдвэрээс. Тэр юу гэхээр 700-ыг төүж авч яагаад а одоо энэ 700-ыг бол хүмүүс их яагаад байна алдаж эргэлзэж бичээд байна. Нөгөө талаас зөрөөтэй бичжээ гэж хэдэн хүн сууж хаад за ингэж ингэж бичээ гэдээ батгас энэ 700г бол үнэхээр хамаг битлэний их ус үр дээр бол голлох үрхтээ ихтэй сүрг үрхтээ шийдвэр болсон энийг бол манай тээр хийсэн хүмүүс бол хөленжөвшөр хэрэгтэй хил бичих сайл гэдэг үндэсний сэтгэлгээг илэрхийлдэг иймээс хил бичгийн асуудалд хаа хаана ус үртэ андахгүй бол энэ мэт хайч үинхэн хахирна гэдгийг судлаач анхаарууллаа